Atlas Tour Mongolia аяллын компани Хүүх хотын гүрвэн эмнэлэгтэй албан ёсны гэрээтэйгээр хамтран ажилладаг ба эрүүл мэндийн шинжилгээ, оншилгоо, аялал хосолсон гайхалтай хөтөлбөртэй 6 шөнө 7 өдрийн аялалдаа та бүхнийг урьж байна. За, манай энэ Гүрвийн Линхан шинжилгээний төвийн хамгийн довойм онцлог гэвэл бидний хэрэглэж байгаа шинжилгээний төхөөрөмжүүд бол хамгийн сүүлийн дээд зэргийн төхөөрөмжүүд байгаа. Энэ онцлогдох тал нь гэвэл нэгдүгээрт 320 зүслийн CT байгаа. Энэ бол манай оронд ганцхан байгаа хамгийн дээд зэргийн CT байгаа. 3 цэгийн MRI байгаа. Гуравд нь бол бидний хамгийн дээд зэргийн ходоодон дуран байгаа. Энэ гурван төхөөрөмжид манай оронд бол оройлж байгаа шинжилгээний төхөөрөмж юм аа. Энэ гурван төхөөрөмж бол AI-гийг хэрэглэж шинжилгээ хийх үед хамгийн чухал, хамгийн гол, хамгийн тод шинжилгээг бол гаргаж өгч байгаа юм аа. Шинжилгээн гаргасны дараа бас манай Гүрвийн Линхан шинжилгээний төвд бидний эмчээр эмийн сангаас өөрийн тохиромжтой эм бичүүлж авч болох юм аа. Энд ирснээрээ ерөөсөө бүх ингээд өөрийнхөө биеийн оношилгоог одоо нэг өдрийн дотор гаргачаад ингээд шинжлүүлчээ сууж ийн гэдэг бас үнэхээр энэ үнэтэй биш шинжилгээ оношилгоо байгаа нь бүр надад үнэхээр их гайхалтай байна. Тэгээ тэр эмнэлгийн тав тух, эмч нарын харьцаа, хандлага энэ тэр үнэхээр гайхалтай байгаа нь л их сайхан байлаа даа. Гүрвэн эмнэлэгт цусны ерөнхий болон нарийвчилсан шинжилгээ 5 цул эрхтэн, сахар тархи, нуруу нугас, харшил хоол боловсруулах эрхтэн эмэгтэйчүүд хавдрын оншилгоо шинжилгээг цаг алдалгүй хийлгэх боломжтой юм. Мөн Наоба усан паркт тоглож, үндэсний музей үзэж, брендийн дэлгүүрүүдэд шопинг хийхээс гадна жуулчдын сонирхлыг ихээр татдаг үзэсгэлэнтэй газруудыг үзэх баялаг хөтөлбөртэй. Та хөнгөлөлттэй үнээр бүтэн биеийн шинжилгээ, оншилгоо хийлгэнгээ гайхалтай аялахыг хүсвэл олон жилийн туршлагатай Atlas Tour Mongolia-г сонгоорой. Дэлгэрэнгүй мэдээллийг 89 тэгэс 94 69 89 тэгэс 94 70 дугаараас лавлаарай.